За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За мөнгөний бодлого эцсийн хэлцүүлэг дээр орж ирж байна. Тэгээд Монгол банкных нас сууя. За энэ Америк долларын ханш одоо 2860 болоод ингэ явж байна. Одоо ер нь 3000 руу төгчлөө. 2016 оны Арцис намын нөгөө муулаад байдаг засаг өгөхөд 1960 төгрөгтэйс. 1 Америк доллар. Өнөөдөр бараг 1000 төгрөгөөр нэмэгдсэн буюу 3.1 дахин өсчихөд байна. Тэгэхээр энэ дээр яагаад ямар бодлого барьж байгаа юм бэ? Энэ хэвээрээ ингээд өсөөл явааддах юм уу? Монгол улс өөрсдөө дотоодын одоо үйлдвэрүүдэд дэмждэггүй. Дотооддоо үйлдвэрлэл бага явуулдаг, импортын хараат улс. Маш их зүйлээ импортоор авдаг. Тэгэд импортоор юм авж байгаа юм чинь доллараар л авна. Тэгэхээр доллараар авахаар энэ долларын ханш өсөд байгаа явдал чинь энэ хэрэглээний барааны үнийн өсөлтөнд шууд нөлөөлөд шүү дээ. Тэтгэвэр тэтгэмж ярин гот энэ нэг Америк доллар шилжүүлээд үзэх юм бол эн чинь бүр одоо юу гэдгийг нэг тэтгэвэр авдаг 300 сая төгрөгийн тэтгэвэр авдаг хүний тэтгэврийг доллар шилжүүлэх юм бол бараг 70 доллараар багасчаад шүү дээ. Эсэргээрээ зөрөөд хэрэглээний үнийн одоо сагсанд ордог гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнэнүүд чинь маш их өсөж байна. Тэгэхээр энэ дээр ямар бодлого барьж ажиллах юм бэ эх хонд? Тэгээ долларын ханшийг ер нь хэдэд байлгах юм? Танай Монгол банкны хийж байгаа одоо хийх ганц л ажил бол энэ ер нь мөнгөний бодлого тэр дундаа энэ долларын ханш инфляц шүү дээ. Инфляцийг 1% руу оруулж болдог юм байлээ. Тэгээ одоо хэд болчиход байгааг нь бүгдээр нь мэдчихэж байгаа. Жил болгон иргэдийн карманаас энэ инфляц чинь зүгээр л чимээгүй хулгай хийгээд байгаа. Долларын ханш хоёр чинь. Тэгэхээр энэ дээр ямар бодлого барьж ажиллах юм бэ? Эх хонд долларын ханш хэд байх юм? Эх хэрэгч үчин долларыг нэгтэр боож жагаад нэгтийн нэг төгрөгөөр боож жагаад одоо эн чинь болохоо байлаа гэд улс төр хийжсэн. 1700 олчлаа энэ төр гэд. Одоо тэрий чинь бараг даблтад өсөх гэж байна шүү. Энэ дээр ямар бодлого барьж ажиллах юм бэ? Тодорхой хэлж өгмөр байна аа. Ийм асуулт байна. За төслийн эцсийн хэлцүүлгийг явуулах шатанд байнгын орооны танилцуулгатай холбогдуулж асуулсан. Хэлцэх хэсэг эхний хэлцүүлгүүдийн үе шатанд хувь санаачлагч ажлын хэсэг Монгол банкнаас асуулт асууж болдог. Эцсийн хэлцүүлэг дээр бол байнгын орон дээр үргэлжсэн мэдээлцээний талаарх асуултанд хариулах учиртай. За ажлын хэсэг болгон туяа даргал асуулт. За долларын ханш оны эхнээс долларын ханшийн талаар байна тийм. Монгол банкнаас асууж ингээд жоохон сайн ирчлээ. За долларын ханш оны эхнээс бол тодорхой хэмжээгээр уналттай байгаа. Гэхдээ энэ оны инфляцийн түвшин онцсон түвшин бол 8% таа байгаа. Ирэх оны инфляцийн түвшин 6% таа байна гэж онилж оруулж ирж байна. За ерөнхийдөө бол долларын ханшны өсөлт уналт бол инфляцийн түвшиндээ хатгалагдаж явж байгаа. За энэ оны хувьд бол дэлхийн бүхэл улс орнуудын хувьд цар тахал коронавирустэй холбоотойгоор одоо ханшны уналт бол нилээдгүй байгаа. Монгол улсын хувьд бол харьцангуй инфляцийн өндсөн түвшиндээ бол хатгалагдаж байгаа. За оны эхнээс энэ 7 өдрийн байдлаар валютын ханш 4.1 доллар эсвэл 4.3%-аар өсөлдсөн. Энэ өмнөх жилүүдийн ханшийн түвшинтэй харьцуулахад ямар байгаа вэ? Монгол банк тавсрын эрхлэгч 83 тодруулж хариулъя. Ажлын хэсэгтэй холбогдуулж тодруулахгүй бол тгээ сэж гээд байгаа. За, тухайн гишүүний асуултанд хариулъя. Тэгээ оны эхнээс төгрөг бол доллар эсвэл 4.3% өсөлдсөн байна. За, өнгөрсөн онд бол 4.5. За тэрний өмнөх жил нь бол 8%. За 17 онд бол 2.8% гэж чангарсан гэд. Ерөнхийдөө бол төгрөг бол долларын эсрэг бол их тогтвортой байгаа. За сүүлийн ингээд 2 жил бол ингээд 4-5% орчим цолорч явж байгаа учраас л ирэх жил ч гэсэн энээсээ бол их өөр хазааж савлах байх гэсэн ийм төсөлт байгаа. За 2021 оны үед бол эдийн засгийн өсөлтийг бол бараг 6-8% өсөх магадлалтай гэдэг. Эдийн засаг сэргэх үүднээсээ
инфляцийн түвшинг 6% дээр ингэж ангилж орж ирсэн. Тэгээ өр төлбөр төлбөрийн тэнцэл талаас энэ валютын шин юу нөлөөлсөн? Тэрөөс мөнгөний бодлогын талаас төлбөрийн тэнцлийн хувьд бол угаас төлбөрийн тэнцэл бол худалдааны тэнцэл, санхүүгийн тэнцэл, хөрөнгө оруулалт гэдэг энэ хэсгүүдээс бүрдэж байгаа. За худалдааны тэнцэл маань 1.4 тэрбум долларын ашигтай явж байна. За нийт төлбөрийн тэнцэл маань өнөөдөр 470 орчим сая долларын алдагдaltaй байгаа. Өнгөрсөн оны тэрбум долларын алдагдaltaй байсан шал хайцангуу буураад явж байгаа. За энэ 2020 оны энэ сүүлийн хагас жилд бол экспорт бол ялангуяа уул уурхай нүүрсний экспорт бол сэргэж байгаатай холбогдуулаад энэ төлбөрийн тэнцлийн алдагдал улам буурах магадaltaй гэдгээр ханшин дээр бол ямар нэг дарамт байхгүй байгаа. За төрүүчийн зүгээр нарийн ярьсан тооны хувьд бол одоо өнөөдрийн байдлаар бол 2851 гэсэн юм зарласан ханштай төгрөг Америк долларын эсрэг. За 2016 оны 11 сард бол хамгийн том савлгаа гарсан. Одоо доллар төрүүчийн хэлсэн 1900-аас ингээд 2300-2500 хүртэл ингээд савлж байгаа нь бол өөрөө 11 сард болсон үйл явдал. Энэ 11 сард болсон үйл явдал нь өөрөө ханшны энэ сулралт нь 2012-оос 16 онд бий болсон. Эдийн засгт бий болсон хүндрэлийн шок нөөрэө ингэж ханшин дээр гарч ирсэн. За. За 1 минут туван гшүүн. За энэ 16 Монгол банкны ерөнхийлөгчийн хариултанд дотор дахиад нөгөө улс төрчсөн юм орж ирж байна. 16 оны 11 сард аль нам засаг өрж ирсэн. 12-оос 16 оны хооронд ам долларын ханш хэд байсан бүгдээрээ мэдж байгаа. 1960-тай 6 сард хөлөлдөж өгсөн. Тэр үед инфляц 1% байсан. Тэгээд дахиад хагас жил гарan болсны дараах хэмиг ардчлал намын засаглаж исэн үеийн юмтай битий ингэж холж утгаад бай. Засаглаж исэн хугацааныхаа юмнуудыг л хариуцаад явъя. Одоо хүртэл дахиад ийм яриад сууж байгаа нь үнэхээр хамсалтай. Тэрнээс хойшхийгээ тэгвэл яасый. Тэр 2300-500 болгоцсон гэсэн. Тэрнээс хойш дахиад унтсанараа хайшин чих гэдэг нь тодруулж сууж байна. Логсрон гэсэн. Тэгээ мөнгөний онл ёсороо энэ төлбөрийн тэнцэл төлөвлөлтөг энэ өр гадаа төлбөр тэнцэл валютын зах зээлийн эрэлт нийлүүлэлт ямар хүчин зүйлээс шалтгаалсан тэнийг тодорхой харуулъя гэж байна. 83. За, функцны асуултанд тодруулж харуулъя. Тэгээ ер нь бол төгрөгийн ханш бол өөрөө одоо төгрөг то гадаад валют хэр их нөөцтэй байнаас л хамаарна. Тэгэхээр 2016 оны бол эцэст бол Монгол улсын валютын нөөц бол ерөө 1 тэрбум доллар буюу төв банкны цэвэр нөөц нь бол бүр хасах 400 гэдэг энэ статистикт бол улс олон нийтэд бол тухайн үед бол ил болсон байна. За өнөөдрийн байдлаар бол Монгол улсын валютын нөөц бол 3.7 тэрбум доллар. Монгол банкны өөрийнх нь цэвэр нөөц бол хангалттай хэмжээний өрөө дарах хэмжээний нөөцтэй болсон. Энэ үднээсээ бол төлбөрийн тэнцлэлээр худалдааны тэнцлэлээр ч гэсэн одоо ингээд нөөц хоригдлагдаад явж байгаа. За инфляцийн хувьд бол өнөөдөр энэ 10 сарын сүүлийн байдлаар 1.4% байна улсын хэмжээнд. А энэ нь өөрөө бол ерөнхийдөө нийлүүлэлтийн шинжтэй инфляцийн төлөө байхгүй болсон. За хоёрдугаарт гүйл эдийн засгийн өөрөө жоохон энэ ковидтой холбоотойгоор идэвхтэй сулсан толботой инфляци. За дасдын гам батгшгүй.